Ингээд 2016 оны 8 сарын хэдэн билээ? 8 сарын хэдэн, 4 нөө. За, 4-ний өдөр гэр бүлээрээ сайхан явж байна. Миний бүх харуулж ярьж. Тухайн алтан гэрэл хараарай. За, ингээд төвцөл одоо яаж тэрэ. Бид аяллаар явж байна. Одоо ингээд бид нар мөөндөө Үсийн хад руу очих гэж байна. За, Сүхбаатар, алдарт Сүхбаатар онгоц одоо тэнд хойно үлдлээ дээ. Тэнд үлдсэн байна. За, манай нэг баг бол урд явж байгаа. Бас нэлээд юу донсолтой биш үү? За. И ёстой. Шууд хөвөөд гарчтээ. Яа, ингээд түрүүчийн хүмүүс ирсэн. Хоёр. За, ингээд баг түрүүч ирсэн. Аа, үгүй. Одоо энэ намын Аа, шил мэл хагараад аюултай явсан шүү дээ. 5 дугаар өдөр. За, ингээ хүслийн хад те. 15 минут авах гээд маа 200 хүмүүс хүслийн хадан дээр гарч ирлээ. За, ингээд Хөвсгөл далай хийж идэх чи одоо. Ийм сайхан. Бай. За, нэгдүгээр онгоц. Наашаар. Бид нар бууж байна наашаа. За, ингээ өнөөдөр бидний бүтээлсэн аялал маань өндөрлөх гэж байна. За, эрэг дээр бараг ирж байна. Аа, эрэг рүү ирлээ дээ. Сайн уу? Эрэг дээр ирлээ дээ. Сайн уу? Амта сайн. Монголын цөрийнхөө толгойг бодвол явсаар байгаа ирлээ дээ. Сайн уу? За, манайхан бол одоо энэ эрэг дээр ирсэн байна. Бид нар одоо дугуйрч буух юм байна. Нөгөө чи тэнд явж штэ. Аа, энэ юу вэ? За, шаруудаа! Яа, яа, яа. Яа, ёстой. Гоё шарууллаа та. Аа, шаварчлаа, шаварчлаа гэж. Бодлын сар. За. Явсаар байгаад манай хэд өдөр аяллаа? Гурван. За. Дөрөв дэх өдрийн аялал. Уран тогоо. Нэ. Хос уран тогооны энэ дээр ирлээ тий. Урд хөхүүр дээр нь ирлээ уран тогооны. Ингээд Одоо хийгээ буугаар. Тогооны ус бол ерөнхийдөө багавтар шинжтэй байна. За, ингээд том жижиггүй зөрчсөөр ингээд ийм сайхан хангай өндөр болоо гарч ирлээ.